Торговин байд бүтээж. Бид Орос сүмхэн аймгийн байд бүтээж. Бид Дорноговын байд бүтээж. Бид Орос сүмхэн аймгийн сүмхэн сумын байд бүтээж. Бид Торговин байд бүтээж. Бид Орос сүмхэн аймгийн байд сумын байд бүтээж. Бид Монголын байд бүтээж. Баялаг бүтээгчдийг дэмжин төс хөтөлбөрийн маань нэвтрүүлгийг энэ удаад Ховсүмбэр аймгийн Сүмбэр сумын 2 дугаар баг дах мөнх авцах хайрхан Можаны цэхийг онцлж байна. Мөнх авцах хайрхан Можаны цэх бол 2008 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ер нь хөвчлэн одоо тавилах үйлдвэрлэлийн модны цэх Можаны үйлдвэр байгаамаа. Мөнх авцах хайрхан компани мод нүднийг юм болсон гол нутагт модоор тавилга урлаж орон нутгийн зах зээлийг хангаж байна. Компани захирал Мөнх Сайхангийн хин залуу өгн хангаа нутгийн уугуул иргэн. Тэрээр 2007 онд Говьсүмбэр аймагт явуулын ажлаар ирээд буцахдаа модгүй гол нутагт модон идэл хийж зарвал хөгжих боломж байна. Зах зээлч байгааг олж харсан байна. Ингээд өөр хангаа нутгаас говийг зорж Говьсүмбэрт суурьшнаар 2008 онд Можаны цэхээ нээжээ. Өөрөө өмнө нь модон идэл хийдэг гарын дүүтэй байсан учраас Говьсүмбэрт ирээд ахтайгаа хамжин гэрээрээ ганцдаг захиалга авч тавилга хийж эхэлжээ. Харин дараа нь сум хөгжүүлэх сангаас зээл авч ажлын байрлуулах энэ байшин барьж үйлдвэрлэлээ үргэлжүүлсэн байна. Би чим яг энэ нутгийн хүн биш л дээ. Энэ нутагт анх удаа нэг ирсэн юм аа. Бас нэг ажилтаа ярьж байж гад. Тэгэл тэгтээ сэтгсэн дээ. Энд юу нэр ирээд модон идэл хийвэл бас боломж юм уу гэж бодоод. Тэгээ 2008 онд гэр бүлэрээ шилжиж ирээд нэг бас нэг айлын хашаа байшин төрөслөд бас юм хийдэг байлаа. Тэгээ 11 онд манай энэ Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумаас там сум хөгжүүлэх санг гэдэг байдаг да. Тэрнээс биш бас нэг хэдэн сая төгрөний төслийн зээл аваад. Тэр энэ Можан цахиан бариад энэ хашаа байшинг бас судалж аваад тэгэл хөдөлж эхэлсэн дээ. Санхүү мөнгөний хувьд бол одоо над ч одоо нэг тийм их санхүүжилт оруулаад ах юм байхгүйсэн л та. Яг нь над багц тоног хөрөмжл бас бага сага байсан. Би шангаа нутгийн хөвгт. Тэгээд манаас нь Өвөрнгай аймагт бас би шая Өвөрнгай аймагт бас юм одоо идэл хийдэг гэсэн чинь. Тэгэл энд ирээд багц тоног хөрөмж авчирч ирээд ганц хэцүү юм ажлын байр болчоод идэг. Тэгэл яг нь би сум хөгжүүлсэн гаас бас 20 сая төгрөний зээл авч ирсэн. Тэгэл тэрнгүүр ажлын байраа бариад энэ хашаа хөдөлж аваад ажлын хам байрыг барьж тэгээд одоо хүртэл ажиллах юм. Говийн модгүй газар модор тавилга үйлдвэрлэх нь ашиг багатай, алдагдлынхтэй бизнес гэх ойлголт олонний дунд байж болох юм. Гэвч зам тээвэр хөгжсөн, харилцаа холбоо сайжирсан энэ үед тэгээд Говьсүмбэр аймаг өөрөө зам давуу байрлалтай, стратегийн ач холбогдолтой бүс нутаг учраас Улаанбаатар хотоос мод татах нь асуудал биш болжээ. Одоо тэрээр 220 км зайтай Улаанбаатар хотын хангай зах дээрээс сарда аль эсвэл ачааллыгтэй үед 7 өнөртөө нэг удаа бүтээгдэхүүний түүх хийд болох бэлтгэсэн банд зэргийг датаж ажиллаа явуулаад 5-6 хүнийг ажлын байраар хангаж хийсэн ажлынхаа тодорхой хуваар цалинжуулдаг болжээ. Дан модны идэл хэлээр бас хүмүүс гарас гайхаад идэл та. Танах яг мод нь бүх юм чи яг мод юм уу гэж асуудаг. Манай бол яг цэвэр модоор нэг гэдэг өөрсний гараар л хийж чад хэрэг. Мод яг одоо бол нэг тэний технологи хөгжсөн үед бол мод хангаат талаас авчирхад нэг асуудал байна шүү дээ. Ер нь бол энэ өнөөд машин дэргээр тахиж бол банзаатаа тэр материал Улаанбаатар руу хангаасах дээр очил бүх материал татчихдаг манайх. Манай энэ чинь одоо мянганы зам гэнгээ явцсан. Төмөр замтай. Ер нь юм юмдаа арих шүү дээ. Улаанбаатар бид нэр орой өглөө гэртэг бол Улаанбаатар очил ороод ихгүй тэр нь. Тийм учраас ер нь бол энэ зах зээл намайг хэлвэл дээ. Яг тэт итгсэн юм бол байхгүй. Хүн хийж чадвал авна. Цалингийн 20% одоо ашиг орлогын 20%-аар цалинжуулна. 30% цалинждаг ч юм байна. 40% цалинждаг ч юм байгаа юм зэн зурлаа бол дээ. Өөртөө чадвар асуулаа тэгээд ажлаа сайн гүйцэтгээд сайн хийж байвал цалингаа авч л байдаг. Хөдөөний хүн бисөө би ер нь малч юм аа. Аа тэгээд энэ хүн дээр ирж ажиллаад 3 жил шиг болж байна. Тэгэхээр тиймэрхүү юм ийг аль
чил да. Тэгээд ерөнхийдөө энэ байшингийн дотор одоо энэ тавилга одоо энэ Чикауны юм хаалга маалга одоо энэ зэргийг хөксөрчтэй ингэж янзлж гаргадаг. Бахма. Одоо би энэ голдуу энэ байшингийн Чикау. Таа Чикау одоо гойтой Чикау одоо дүмбүш шиг Чикау юм ширээ мэрээ юм энэ дээр л ажиллаж байна. Одоо ингээд энэ бол одоо ингээд Чикауны хаалга байгаа энэ одоо байшингийн. Тэгээд одоо энэ одоо ингээд нарийн зүлгүүр өнгөлгөөгөө хийгээд явж байгаа байтал. Би ерөнхийдөө урд нь бол найз нөхөд байсан. Ерөнхийдөө энэ дуустал хийг бол яг би өөрөө бас хөдөөний хүн. Хөдөө байгаад зүг зүгээр ухаасан төвдөр байгаад бас гадна дотн ажилтан туслая. Бараа материалын талтахад бас хэрэг юу байна. Завд чөлөө нь болохгүй байл татъя. Гэхдээ найз нөхөд мөн чийдэг бол одоо тэгээ байж вэ. Бас бараа материал талцаад өг. Ажил төрөл бас юм зүгээр энэ дэр байж байгаа юм ч юу хийх вэ. Тэгэл тэгэл би одоо тэгэл тусалцаал явдаг шүү дээ. Бараа материалд нь явах л хамгийн гол үүрэг. Тэгээд энэ мод чулууг нь одоо ингээл тассан тайрсны байшин цаашаан болгоод энэ нь эвлүүлэл хүний сайхан билдэл өгсөн юм чинь сайхан болгоод тавина да. Дараагийн яг хүндээ хүлээлгэж өгөхөд бэлэн болгоод одоо ингээд наага цаашаан дамжилгаар нэг хүн зүсээд ийм билдэл өгнө. Энэ би заагаад одоо энэ үнд ингээд шангалаад одоо магад зай завсаргуу болгоод ийм болгоно. Тэнийг сайхан наагаал энэ цаашаан надраас өшөө өнрөө дамжаад өшөөсөө өнгөлөөд хэмжээд тастаад тэгээд одоо нэг юмний хажуу тал болон 50 өнөр болон төл өнгөлгөл нари өнгөлгөндөрөө цаашаа дамжаа дамжаал явна да. Эдний цех ямар ч төмөр болон өөр материал оруулахгүйгээр дам модоор тавилгаа үйлдвэрлэл учраас удаан идэлгээтэй ямар нэгэн хор нөлөөгүй тавилгаж чаддгаар бусдаас онцлог юм. Дан ганц айлуудаас захиалгавч тавилга үйлдвэрлэхээс гадна говь сүмбрийнхэн 10 жилийн сургуулиудын захиалгаар сурагчийн ширээ сандалт хийдэг байна. Одоогийн байдлаар нийт 300 гаруй ширээ сандалт хийж сургуулиудад нийлүүлжээ. Мөн хавц харахнаас үйлдвэрлэн гаргадаг модон идэллүүд дам модоор хийдэг учраас ядчил хүүхдэд илүү харшил хор нөлөөгүй дээр өнг үзэмж сайтай удаан идэлгээтэй байгаад хэрэглэгчид таашааж байна. За нэг хэсэг бол ер нь бол манай ч одоо модын идэл ингээ ингүүд ерөөс нь их зарахдаггүй. Хүн нэг ч бас нэг яг нэг энэ одоо нэг хатаалгын манс авчирч ирэл ингээд хийхлээр ч бас арай өндөр үнэтэй л дээ. Энэ нойт манс биш үл хатаалгын цэвэр манс авчирч ирэх гэж болохоор. Тэгээд нэг хэсэг хүмүүс яасан үнэтэй юм бэл гэдэг л бас одоо бол шал эсэргээр болцсон. Модон тавилгыг бол хүн болгон мэдээ чанарын мэдээд эхэлц одоо 8 жил болоход бол бүх хүмүүс ер нь мэдчихлээ л дээ. Тэгээд одоо бол манайх бол баян яг хийгээд бол нэг зардгүй. Дандаа захиалгаар. Энэ ойролцоо аймагт бас одоо Дорногов аймаг, Борондөр мөндөр гээл дээ. Ингээд энэ Дорн дунд говийн сумдууд дээр манайхад ирж захиалдаг л дээ. Тэгээд манайх бол шууд захиалга аваад тэд өнгийн дараа гэж хэлээ. Тэгэл захиалга ерөөсөө нийлүүлчихдэг дандаа. За энэ ширээ маань бол яг хүүхдийн сурах талаасаа гэх юм бол хүүхдийг яг ингээд суухад бол эвтэйхэн яг ингээд нөгөө нэг нуруунд нь тохирсон өндөр нам нь аа тэгээд мэдээж хэдтэн тэр нөгөө нэг төмөр ширээнүүдийг бодвол төмөр нь тачигнаад байхгүй чим дуу чимээ баг гаргадаг. Тэгээд нөгөө нэг ганц ч нөгөө хатаас ороагүй усрмал болохоор ерөөсөө юу эвдрэл бал ба маш баг. Аа бусад ширээнүүдэд бол яг шинээр ирсэн ч гэсэн маш амархан эвдэрч гэмтээд. А тэгэхэд бол энэ ширээнүүд сандалмаар огт эвдрэл гэмтэл гарахгүй гараагүй байгаа одоохоор. Тэгээд одоо эн чинь нөгөө хүүхдүүдэд ядаж эрүүл мэнд талаас зөвхөн нөгөө модон идэл гэдэг утгаараа бол маш их тийм эерэг нөлөөтэй байдаг. Монголынхаа юугаа дэмжиж амьдрий тэ сайхан модон тавилга хэлгээ сэтгэлдүүд хангалуун байгаа. Гэрн хийдгийж бодсороод идэв үрсэн. Тэгээ энэ жил нэг сайхан байшин дөрлөө. Тэгээд Монгол тавилгаа хэлгээ сэтгэл сайхан хангалуул амьдарч байна. Гал жоохныхаа юу гэж хэлгэлээ одоо тэн талд усныхаа шакавик бас мөн ажилхан хэлгэж авсан. Өөрөөхөө сонснаар. Хожоо тавилгал 2-3 жил болчихсон болчихж штэ. Тэгэхдээ энэ мань одоо байхад 10 жил болно штэ. Мэдээж альва зүйл цаг хугацаа өнгөрөхийн хэрээр хөгжин цэцгэлж, үйл ажиллагаа цар хүрээгээ тэлгэжшгээр мөн хавцах хайрхан компанич үйл ажиллагаагаа үргэлжүүлэх зорилт тавина ажиллаж байна. Хашаагаа тэлж үйлдвэрлэл эрхлэх байрааж томсхоор шийджээ. Харин хаа очиж сүүлийн үед жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдээ төрөөс дэмждэг бодлого харьцангуй сайжирч зээлэх боломжтой болсон учраас үйлдвэрлэлээ үргэлжүүлэх боломж байгааг хэлж байна.
Одоо ер нь бол өргөжүүлэн манайх. Одоо энэ тийг айлын бол ингэж байх. Манай одоо өөр юм гэсэн газар байгаа учраас энэ талдаа бас нэг хараа томруухан юм байр тийм л өгсөн тийм бодолтой. Жижиг хүн дөрлөгийг дэмжих зээл гэж юм явагдаад байгаа шүү дээ. Тэр мэрийг бас араа жоохон ааша хөнгөлтэй байх юм бол бас бид хүнд бас өөр юм болох шүү дээ. Тэр өдрөө одоо тэрний сүлэл одоо бас бид нар шинээсээ илүү л бол аль болохоор гоё юмсэг аль болохоор л одоо тий гоё одоо хүн харахад бол бас нэг их гоё дизайнтай юм хөө уран удмар тийм л гоё болохгаар л бодож одоо хийж байгаа юм шиг байна. Иймхүү монгол хүний ур ухааныг шингээсэн монгол баялагуд монгол орны минь үндсэг булан бүрт түрэн гарсаар байгаагийн нэгэн хэсэг нь мөнх авцах хайрхан Мужаницехийн үйлдвэрлсэн бүтээгдэхүүнүүд юм. Гэхдээ тэд илүү их хөгжиж аймагта монгол орондоо цаашлаад дэлхийд үнэлэгдсэн компани болох шаардлага зүй ёсоор үүсэж байна. Харин тэдэнд төрөл засгийн бодлого дэмжлэг хэрэгтэй. Татварын хөнгөлөл тонуу төхөөрөмжийг нь зээлээр авах боломж олгодог байхэд олон бодлого өгүүлэгдэж байна. Тэр цагт баялагтээгчд монгол орны хөгжлийг хідэн алхам урагшлуулах болно. Тэр цагийн төлөө, тэрл хөгжлийн төлөө бид баялагтээгчдээ дэмжиж байна. Бид дорн говийн баялаг бүтээгч. Бид Орон Сүмбэр аймгийн баялаг бүтээгч. Бид дорн говийн баялаг бүтээгч. Бид Орон Сүмбэр аймгийн Сүмбэр сумын баялаг бүтээгч. Бид дорн говийн баялаг бүтээгч. Бид Орон